Засгийн газар хамтарч байгуулах талаар гэрээ байгуулж, та хүсэлтийн бичиг эрүүлж, манай намын баг хуралд захидал эрүүлж олон сайхан зүйлийг ярьж байсан. Харамсалтай нь богинохон хугацаанд одоо тэр яригдсэн зөвлөдөө мартаж засгийн газраас Монгол Ардын намыг гаргая гэдэг энэ өөрийнхөө намын шийдвэрийг үг дуугүй дагаж энэ асуудлыг оруулж ирж байгаа шиг байна. Тэг өнөөдөр бол гол нь би энэ гэрээний талаар бас нэгэн тогтож ярих хэрэгтэй юм уу гэж ингэж бодож байгаа. Учир юунд байна уу гэхдээ зэрэг бол бид нэг гэрээнд энэ засгийн газарт хамтарч ажиллаад хийх ажлынхаа тухай бол маш тодорхой дурдж бичсэн. Тэг энэ гэрээг дүгнэхдээ бол туйлын хариуцлагагүй амжсан. Нэг талаас хүчээр ерөөсөө л энэ гэрээ хангалтгүй бийсэн байна л гэж ингэж дүгнсэн. Зүүн нь бол энэ гэрээг хоёр талаас хамтарч дүгнэх ёстой байсан. Хоёр нам хоёр талаас хамтарч дүгнэх ёстой байсан. Дээр нь өшөө нэмээд хэлэхэд засгийн газар энэ гэрээг өөрөө бас дүгнэх ёстой байсан. Асуудал ингэж үүсээд бараг сар шахан боллоо. Энэ хугацаанд засгийн газар энэ гэрээг нэг дүгнэж болоогүй мөн. Засгийн газар хийх ёстой ажлууд энэ гэрээнд тусгай бүлэг болоод орчихсон ийм зүйлүүд байсан. Таны толгойлж байгаа засгийн газрын хувь заяатай холбогдсон асуудал ингээд үүсээд байхад энэ гэрээнд дурддагдсан ийм зүйлүүд нь хэрэгжижээ, энэ хэрэгжээгүй байна гэд ингээд засгийн газар өөрөө нэг дүгнж болоогүй мөн. Тэрнийг олон түмэнд ил гаргаж тавьж болоогүй мөн. Арчилсан нам болохоор ерөөсөө хангалтгүй гэсэн ганцхан үг хэлсэн. А бид бол энэ гэрээг бол дүгнсэн байгаа. Ер нь бол нэг 50 орчим хувьтай. Тэгэхдээ биелээгүй зүйлүүд бий. Биелээгүй зүйл хэнийс олж биелээгүй вэ гэдгийг бол бас бид нэг тодорхой гаргаж байгаа. Тэгээ би энэ өөрийнхөө засгийн газрын хувь заяатай холбогдож байгаа энэ гэрээний асуудал дээр бол та бас арай хариуцлагагүй хандлаа гэж ингэж бодож байгаа. Энэ талаар та нэг өөрийнхөө байр суурийг илэрхийлээчээ гэж. Хоёрдугаартаа оюут толгой таван толгойн энэ орд газрыг ер нь одоо эдийн засгийн эргэлтэнд оруулах өмнөх нөхцөл байдлаас нь сайжирсан байдлаар парламентын хяналтын дор ард иргэдэд ил тод байдлаар одоо урагш ахиулах ийм арга хэмжээг авнаа гэсэн. Энэ одоо ингээд ерөөсөө энэ 8 сарын хугацаанд бол ямар нэгэн одоо урагшаа алхсан алхам болсонгүй маш тодорхойгүй байдлаар Дубайгийн одоо төлөвлөгөө гэд нэг ийм баримт бичиг гаруулсаг зурсан. Танаас тэр төлөвлөгөөн дээр одоо гаруулсаг зургсан тухай асуух гад зунжинга хөөцөлдөөд одоо та олдоогүй наадмын өмнө. За ил тод байдлын тухай хууль энэ гэрээнд дурдсаны дагуу бол засгийн газар татаж аваад тэгээд хоёр нам хоёр талаас ажлын хэсэг гаргаж дахиж шинээр боловсруулж оруулж ирнэ гэсэн та дахин л засгийн газар одоо ингээд өөрөө дураараа оруулж ирсэн. Өнөөдөр ээлж тус чуулганы хамгийн одоо эгзэгтэй асуудал болчихсон. Улс төрчид өөрсдийгөө хөрөнгө орлогын мэдүүлэг дээр нуусан хаасан зүйлээ ил болгож өөрийгөө цайруулах хууль усаар хөрөнгөцсөн юм а хууль усны болгох ийм хууль болгочод ингээд явж байгаа. За үндсэн хууль, сонгуулийн хууль, улс төрийн намын тухай хуулиуд гээд энэ хуулиудыг улсын хурлд өргөн барих ёстой ажлын хэсгүүдийн одоо хэн ахалж ирсэн энийг олон хүмүүс бас мэдж байгаа. Тэгээ ийм байдал ийм байхад яагаад гэрээ хангалтгүй гэдэг үгнэгдээд гэрээний хангалтгүйгийн хариуцлагыг ганцхан Монгол Ардын намын 6 сайд одоо үүрх энэ хүмүүс засгийн газраас гарах ийм байдалтай болдгийг юм бэ? Энэ хүмүүс энэ гэрээнд тусгагдсан ажлуудаас одоо хийсэн зүйлүүдийн яагаад та үнэлж дүгнэн цэгэнж болохгүй байгаа юм бэ? Ерөөсөө би үлдэж ивэл бусд нь хамаагүй гэсэн ийм зарчмаар асуудал хандаж байгаа юм уу? Энэ дээр одоо та тодорхой хариулт өгөөч ээ гэж би хүсэх байна. За 3 дугаарт би их хурлын дарагд бас хандаад нэг хоёр зүйл хэлмээр байна. Энэ гэрээг одоо хангалтгүй гэдэг дүгнэх энэ шийдвэрийг бол таны тэргүүлж байгаа энэ намын гүйцэтгэлд байгуулга бол гаргасан. Ерөн зүгээр улсын хурлын дарга гэдэг бол бас төрийн өндөр албан тушаал. Энэ төрийн өндөр албан тушаалыг бол бас том хүн одоо хийх ёстой. Тэгээ та бол энэ их хурлын даргын одоо энэ ажлыг хийж удирдах байхдаа бас энэ гишүүдэд бол янз янзын байр суурьнаас хандах юм аа. Тэгээ ажиглаад байхад бол өвөр хангаан гаралтай яг улсуудтай бол ямар их одоо хатуу ширүүн байдгийм бэ? Чин зөргийг л одоо ер нь янз янзаар л ярьсан. Өнөөдөр төмөрхүүг одоо энэ ажиллах гэж байгаа сайдыг л тэр өндөр дээрээс л баахан загнала. Одоо нэг бол ундаа жандсан гэдэг өвөр хангаачуудынхаа хайр хүндэтгэлийг хүлээсэн хүний одоо өмрөө дөмрөө ч их шиг. Би бол Төв аймагт ухаан эрчим хүчний дэд сайд байсан дорч хүрэн маш их ажиллаж байгаа. Гэхдээ би тэрнийг хинт ч ярьдаггүй. Гэхдээ тэр ер хүн шүү дээ, ажиллах л ёстой шүү дээ. Би тэрийг дорч хүрэн ингэж ажиллаад байж тээ тэгж ажиллаад байж тээ гэж ярьж явах юм бол би өөрөө маш жижигхэн амтан болж харагдах байхгүй юу? Энэ том асуудал. Гайхалтай асуудал.
минут нь болоо унтлаа. Би хүмүүс үг хэлэхдээ нутгийг хардггүй өөрөөс чи ялгаатай. Монгол улс бол аймагаараа ялгарх ёсгүй. Тийм учраас бол нутгийг хардггүй. Ерөнхий сайдад хариулах юм байгаа юм. Хариул. За энэ хөл төгшөлийн асуултанд хариулъя. Хариулгүй явах уу тийм. А хоёр намын хоронд байгуулсан гэрээг бол засгийн газрын хэмжээнд бид нар бас дүгнсэн харсан. 4-2 дугаар гэдэг зүйл бол яг засгийн газрын төвшөнд хэрэгжүүлэх бүх ажлууд байгаа. 4-2-1-ээс 4-2-ын одоо 6 хүртэлх энэ бүх заалтууд бол засгийн газрын төвшөнд хэрэгжүүлэх ёстой асуултуудыг бол хэрэгжүүлсэн. А мөн улс төрийн хүрээнд эдийн засгийн хүрээнд засгийн газар шаардлагатай өргөн барих төр хуулийн төслүүд хэрэгжүүлэх ёстой арга хэмжээнүүдийг бол засгийн газрын хувьд бол бүгдэрийн гин бол биелүүлсэн байгаа гэдгийг хэлж байна. Амбат шалго пакэг шүү. Баярсан шүү. Пакэг шүү. За ер нь бол анх байгуулсан гэрээ нэг сайхан нэртэй байсан л да. Харилцан итгэлцэл хамтын ажиллагааны гэрээ гэж. За энэ гэрээнд бол улс орны тулгумдсан маш олон асуудлыг хамтдаа богино хугацаанд хэрэгжүүлэхээр зорилт тавьсан, харамсалтай нь хэрэгжсэнгүй. За энэний шалтгааныг би юу гэж үзэж байгааг бол анханасаа л ерөөсө харилцан итгэлцэл гэж байсангүй. Өөрөөр нэг гэрт орчиход тэгээд одоо арга удаагаар бие биенээ муулах, эсвэл одоо бие биенээсээ юм нуух, эсвэл хулгай хийх ийм маягийн болоод явцсан л да. Тэгээд энэ өнгөрсөн 6-7 сарын хугацаанд бол Монгол Ардын намын бүлэг үндсэндээ сөрөгчний байр суурьны маягтаа ингэж ажилласан. Байж байгаад л одоо нэг мэдэгдэл идэг. Тэр нь бол эрх баригч намын эрх баригчийн байр суурьтай биш, сөрөг хүчний байр суурьтай. За хэлэлцэж байгаа хуулийг явуулъя гэхээрээс явж болдоггүй, цаад болдог. Жишээл одоо хяналтын хууль, хамтын нэгдлийн хууль гэх мэт ерөөс явж болсонгүй. За тэгээд засгийн газрын мөрийн хөтөлбөр гэдэг чинь өөрөө улсын хурлаас батлсан хууль гэсэн үг. Энийг бол тухайн засгийн газар одоо мөрийн хөтөлбөрийн бүрэн эрхийн хугацаанд бол хэрэгжүүлээд явах ёстой. Гэтэл одоо өнгөрсөн 4-р сард бол засгийн газрын мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтийг дүгнээд одоо бас энийг сайжруулах талаар ингээд тогтоол батлах гэхэд ерөөс энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрийг бид хэрэгжүүлэх ёсгүй гэж. Энэ бол шууд одоо ерөөсөл хамтран ажиллахаас татгалзаж байгаагийн нэг тод жишээ байсан л да. За тэгэхээр дээр нь одоо ингээд хамтарсан өдрийн маргаашнаас эхлээд л ард түмэнд ямар мессеж ийсэн гэсэн ойроосоо ардсан нам засаг барьж чадахгүй бид нэг орж иж одоо энэ улсыг аврах нь гэж. Гэтэл энэ бас хэрэгжсэнгүй. Тэгээ ийм маягтай байхт бол үнэхээр одоо тэр хамтран ажиллах итгэлцлийн орчин бүрдээгүй ийм байсан. Тэгэхээр энэ бол одоо нэг тийшээ болохгүй бол Монгол төрийн ажил улам хэцүү маягтай болох байсан шүү. Энийг бол хаана хаана ойлгох ёстой. За харин энэ хугацаанд бол одоо Монгол Ардын намаас нэдвэрч томилогдсон сайдуд нэг зүйлийг их сайн хийсэн. Яг хөө сайн хийсэн гэдгийг бол хашилтанд авч хэлж байгаа. За энэний хугацаа уун бол гэрээгээр бол одоо 6 сайд, 7 дэд сайд. Тэгээд томилгоог бол одоо үндсэндээ улс төрийн албан тушаалын хүрээнд хийх ёстой байсан. Энийг бүрэн хийчихэд дээр нь нэмж одоо зүгээр л одоо жирийн ажиллаа хийж явж байгаа туршлагатай төрийн албан хүчдийг бол асар их хэмжээгээр хомроглон одоо халаас илгээ хийсэн. Энэ бол үнэхээр одоо би нэг л жишээ хэлье. Жишээ. Яг энэ бол одоо гайл гэдэг байгууллага бол улс төрийн төрийн тусгай албан хүч одоо төрийн одоо сан бүрдүүлэх донцгой ач холбогдолтой ийм байгууллага байдаг. Энэ бол баг одоо ерөөсө дээд зэргээр одоо нарийн чанд цахилгаан баттай хууль дээд ажиллах ёстой байгууллага.
Гэтэл энэ байгууллагыг одоо толгойлохоор тавьсан нөхөр бол зүгээр хувийн компани шиг одоо ажилласан. Энэ хугацаанд бол 60 хүнийг шинээр ажилд тавьсан. Эний 40 нь бол огт шалгалт өгөөгүй. За тэгээд гайлийн одоо системд бол 400 гаруй одоо байсагчдыг одоо сэлгээ хийсэн. Нэг ёсондоо үүрээ өгдүүлсэн шоргоолж маягтай энэ байгууллага чинь бүжиглэж байна. Тэгэхэд одоо нөгөө улсын төсвийг орлогыг үрдүүлэх ёстой гол байгууллага маань яаж ажиллах вэ гэдэг нь тодорхой байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бас бид нар бас нэг яг албан тушаалд хүн томилж болно. Тэгтээ бас нэг зөв зөвтэй ёс зөвтэй хууль дэдэлдэг мэрэгжилтэй ийм хүнийг тавихгүй бол хайр юм болж шүү дээ. Тэгэхээр ийм байхад одоо бид нарыг бол одоо ингэ сайн ажилласан болсон гэж бас төгнөхд хэцүү байна шүү дээ. За дээр нь энэ хоёр намын бүлэг бол бас энэ гэрээнд зарчмын зөрүүтэй санал гарвал зөвлөдөхороо байгуулаад тэрүүгээр энэ ажлыг зогсуулна гэсэн. Энэ механизмаа бас ашиглаагүй. Гэхдээ шүү асуулт асуусан үг хэлсэн үү? 18 цаг 9 минут болж байна. Цагаа сунгаад уралдчихъя да. Дуусгая тий. За.